Сэтгэл бардам харахад хүлээж байгаа далхинд үнэтэй ч байгаа юм шиг. Hi guys, би яг тэрхийн цагаан нуурын эрэг дээр бай амар гоё намуухан хүйтэн ч биш халуун ч биш гоё ингэ цэцэг ногоон үнэртэй. Өнөөдрийн vlog бол зочинтой vlog байгаа. Тэр бол миний бага үеэл болох Амирдаа маань хүрэлцэн ирсэн байна. Алгаад гэж. Сайн байцгаана уу хүмүүстээ, Гэгэлэндагийн бичлэгийг үзэх бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Амирдаа гэдэг, би 6 настай. Чи том болоод ямар мэргэжилтэй хүн болох вэ? Аа, чүдний юм надад чүдний эмнэлэг барьж өгнө. За, чиний хэлэх дуртай үг юу вэ? Байсан юмыг буцаад байранд нь тавина. Нөгөө ийм хэзээ мастер эмээгийн маань хэлэх дуртай үгийг бас чи дагаж бас адилхан хэлэх дуртай юм байна те. Тий. Одоо би чамаас бүр айн жоохон хэцүү асуулт асууя за юу. Чиний энэ дэлхийн хорвоо дээр хамгийн хайртай бүр бусдаас илүү хамгийн хайртай хүн хэн бэ? Намайг Камер руу хараарай. Намайг хайрлах хүн нөө? Хамгийн хайртай. Аав. Яагаад аав гэж? Аа, намайг бага байхад хүртэл хайрлаж байсан. Тоглоомын талбай дээр хамт гулгаал намайг аваад дүүдэн дайзан дээр намайг ингээл гой та ингэ тавсуулаад. Өнөөдөр бид нар гоё Гэсэр багш руу явж гоё хүссэн шивнэсэн миний хол биелээсэй гэж би бол одоо хүртэл толгойн одоо л яж юм. Тэгээ одоо Амирдаа хэдэн хүсэл шивнээд ямар хүсэл шивнэсэн бэ? Би бараг 5 хүртэл тавинтай. Хэлтэй нэгт нь юу юм? Нэгдүгээр өөрөө гоё эрдэнэ номтой гоё хүн болоосой гэж бодсон. Аа, бас хэрэгтэй хүслээ. Хоёр дахь нь Хоёр дахь нь дүүгээ улсын тайм малчин болоосой гэж хүссэн. Дөрөв дахь нь гурав дахь нь гурав дахь нь болохоор талхаа мөрдгөө болгоосой гэж хүссэн. Би ч бас ер нь хөдөө байсан бол би ч бас тийм хүсэл шивнэлтэй бас мөргөчих гээд амар хэцүү те. Дөрөв дэх нь болохоор ямар хүслээ дээ. Дөрөв дэх нь болохоор гоё аавыгаа гоё чүдний эмнэлэг барьж өгөөч гэж хүссэн. Гоё гоё хүсэл шивнэсэн байна. Надаа ямар ном уншиж байгаа? Би буйд газрын кафе гээд яагаад ном уншиж байна? Гоё танай наадам гоё юм гардаг болов? Гардаг л байх, би дөнгөж уншиж эхэлж байгаа болохоор. Нуурын захаар аялаж явлаа. Нугас дуугарагчд боллоо. Нугас дуугарав уу гэтэл нугас дуугарч л байлаа. Голын захаар аялаж явлаа. Галуу дуугарагч боллоо. Галуу дуугарав уу гэтэл галуу дуугарч л байлаа. Гадантай тайв Баярлалаа. Өнөөдрийн аяллын сэтгэгдлээ хуваалцаач. Аа, надад бүр аймар гоё бас дамдаар тух гоё ятан бат гоё ята энд баймаар л ахаад зөндөө олон баймаар л. Тэр юм уу? Гэнэт би гэрийн өрөөлөө унжмаар санагдлаа. Вау! Дээр түмэн үлдээ бүрдсэн төр үлдийг батгсан төвчин тайн өдөр гэж сарын тайныг таатан хүлээд өдрийн тайныг өнжин хүлээд үүдийн түнхний өнөөдрийн өдөр тайн өдөр гэж өндөр зөндөр өргөө гэр барт бай бартан газрыг шинж баруун дүн талаад нь харуул бат артангийн цэнтэй бай байдаг нь ажиглуул бадан лүнхва цэцэг шиг бадарч жэлмээр газар барьсан юм байна. Найман талтун ноён 82 отортой ташаа өргөл буурыг нь дарж урсан 72 отортой далай тан өргөө бай. Баярлалаа. Энэ тэгээд надад зориулд. Аргалын утаа бурлалтан балчны гэр төрсөн би ятар хээр нутгаа өлгийн минь гэж боддог. Тэнгэр маанган тунагалдан алтын барааг зүртээд дэлгэр тайхан нутгаа тэтгэл бардам харахад үлээж байгаа далхинд үнэтэй ч байгаа юм шиг учир ээжийн минь гар илээж байгаа юм шиг энэнгүй тайхан танагдахад элэг зүрх минь ногдолт готгүй баярын нулимд хоёр нүдийн минь бүрхдэг. Унтан энэ нутгаа би өөрийн бичгээ хайрлаж угаасан тонголог мөрнөө эхийн түүчиг танадаг. Энэ нутгаа би эзэн юм энгэрэлэн нүхтэн хүүн ирээдүйг түмэнтэйг нь тусалдаг их үүрэг хүлээдэн юм. 9000 жилийн өмнө галтуул дэлбэрээд, галтуул гэдэг чи одоо нөгөө шингэн гал те, тэр нь ингээд дэлбэрээд ийм чулуунууд үүссэн байна. Ийм сонь дотроо юмнуудтай чулуу үүссэн байна. Тийм хоргийн тогоо бат дэлбэрсэн гэж юу? Ааха.